This poster. Энэ постероос миний зургийг харж болно. Podcast, that's me. Бас манай шоуны Рис, Риан, Нэтэн, Габриэл, Лекс, Кэт нар байна. This is the picture that goes. Манай шоуны энэ зурагт хуудас энэ тентхийн самбарууд дээр их байдаг. Stuff. Харин энэ доор манай сувгийн нэр байна. Мөн хүүхдийн цоошин нийтмийн цуврал гэж бичсэн байна. And yeah. Монголчууд Америкт. За сайн байна. За сайн байна та. Нэг тухтаа уулзахгүй л 3 жилийг өнгөрөөчлөө. Харин тэгсэн байна. Цаг хугацаа маш хурдан өнгөрсөн байна. 3 жилийн дотор одоо чамаа ингээд хүүгийнхаа төлөө өмнө эрхэлж ийсэн бизнестэй маш олон юм өрхөө хүүгийнхаа төлөө явж байгааг харж байна л та. Чингүний хувьд одоо яг Лос Анжелес хотод ямар шоунд оролцож байгаа юм те. Энэ шоунд хүртэл одоо 3 жилийн ингээд чи бусдаас бүх юмнаас зайварыг чимээг болгуулсан. Тэр жил хугацааны тухай би тодруулж асуусан юм. Тэгэхээр энэ монголчууд Америкт гэдэг энэ цуврал нэвтрүүлэгт одоо намайг урьж оролцуулж байгаа танд бас их баярлж байна. Тэгээ намайг Төмөрөтрийн сэргэлэн цэцэг гэдэг Америк улсад ирээд 13 жилийн нүүр үдсэн байна. Эндээс сүүлийн 4 жилийг болвол яг үндсэндээ бол хүүгийнхаа төлөө те бүх цаг заваа зарцуулсан. Манай хүүхд Чикаго хотод нэг театрын жижиг тоглолт тэрвэл тэрнээс хойш ерөөсөө яг энэ entertainment industry гэж ярьдаг тийм ээ урлаг соёлын энэ бизнес энэ хүрээнд л одоо бид тэр сурч мэдэж боловсрч төвшин ахиж явсаар агаад энэ жил 1 сарын сүүлээр бид тэр энэ Лос Анжелес хотод бүр зарж ирсэн юм. Холливуудад яг тэр кастинг яаж явагддгийг ямар өрсөлдөөн донд явагддгийг ямар хүүхдүүд ирдгийг байна. Тэрийг ерөөсөө биеэрээ очиж үзээл гэсэн битэр зоригтой ирсэн. Ер нь бол Чикаго хотод битэрт ингээд одоо дунд сургуульд байхаас эхлээл ингээд нөгөө жүжигэн юмд авсан болохоор жүжигэн найзууд их тэднэр бол ингээд Лос Анжелес хот руу жил болгон явдаг тийм жүжигэн найзууд байна. Одоо 5 жил яваад том дүр телевизэн ямар нэгэн ч юм уу те томоохон дүр аваагүй мөртлөөс 5 жилийн жил дахиад явна гэсэн ингээд одоо шантраагүй тийм гэрүүл хүүхдүүд бол бүр дийлэнх нь байдаг 80% нь байсан. 3 дугаар ангид ахт нь 3 дугаар ангийн 3 өөр багш ерөнхийдөө тийм удирдах лидершипийн скиллтэй хүүхэд энэ талын та нар хөгжүүлвэл хол явна гэж багш нар надад одоо тэг зөвлөгөө өгч ирсэн. Тэгэл ерөөсөө л насанд нь л бүжгэлнэг бол бүжгийн хичээлд нөгөөл зурна гэвэл зургийн хичээлд нөгөөл те одоо яана гэдэг уншныг бол уншдаг гэл бүх юмыг л аваад хөтлөөл өгөөд ахаар хүүхэд аяндаа нэг дунд сургуульд ороод ирэхээр өөрийгөө олчдсан байлээ. Тэгэхээр тэр болтол нь ингээл ерөөсөө дагуулал яваадаа гэдэг зөвлөгөө өгчээсэн. Тэр бас миний санаанд их байнга байгаад идэг байсан болохоор би хүүхдээ бас ингээл олон юмд ингээл ерөөсөө бүх номын сангийн манай номын санд байхгүй бол нөгөө хотын номын сангийн хичээлээ өвнөгөө хичээлүүдэд ингээл байнга л зөвгөл идэг байсан байхгүй юу. Нөгөө Америкт исж байгаа хүүхдийг ерөөсөө Америкийн соёлыг ойлгохгүйгээр энэ нийгэмд энэ хүүхэд хичнээн мундаг мэдлэгтэй боловсралтай болоод чи өрсөлдөх чадвараараа те нэг өдөр ялагдана гэдгийг одоо би нөгөө Японд 10 жил амьдарсан амьдралын туршлагаараа мэдчихсэн учраас хүүхдээ жүжигчин болгох зорилгоор уг нь биш дүүргийнхаа л нөгөө хүүхэлдэйн театруудын хүүхдийн жүжигтэл хүүхдээ 3 жил дараа л өгсөн. Хүний өмнө гараад өөрийгөө илэрхийлэх чадвартай тийм төлөвшлийг олох тэгээ өөртөө итгэлтэй байх тэр төлөвшлийг олох. Энэ хоёр л надад чухал байсан. Цаашдын зорилго нь юу юм гэхээр одоо энэ high school Америкийн high school-уудын энэ тусгай мэрэгжлийн мэтгэлцээний клубуудад шилдэг байгаа хүүхдүүд чинь нэр төртөө дэлхийн том их сургуулиуд чинь урилгаар scholarship өгөөд ураад авчдаг болохоор л бид нэр чинь санхүүгийн юугүй те хураасан хүүхдийн юу байхгүй ийм гэрүүлүүд чи яах вэ гэхээр scholarship л мөрөөдөд байгаа штэ. Тэгэл нөгөө мундаг мэтгэлцээч болох гэсэн чил одоо жижигчэн үүртэй болол замын дандаас ч тэр ингээд шал өөр юм руу орж ирээл. Монголчууд Америкт. It's all that. Тэн дундаас айгүй олон юмнуудыг сурсаар байгаа. Тэгээ Шекспир театраас хамгийн сүүл 2017 оны зун урилга гаргахад манай хүүхд ёстой нэг жил яваад ирэхээр хүүхд өөрийгөө мэдэрдэг болчдөг.
Тэгээд за ээж би таны үгэнд орохгүй, багшийн үгэнд орохгүй. Энд чинь жүжиглэх хүн би юм байгаа үсттэй. Та яагаад энэ нэр төртэй театр болохоор чиний резюмед те тодорхойлтонд хэрэгтэй гэдэг би нэр төр хөөгөөг штэ ээж аль театрын тайзан дээр би аз жаргалтай хөгжилтэй гоё байж чадчих. Тэр нь л надад чухал болохоос ш. Энэ Шекспир байна уу? Тэр дэлхийн юу байна? Тэр Шекспирийг чинь бирээсээ ойлгохгүй миний жанр ш. Над ямар сонирхол алга ээж минь. Гэт бүр багшаагач гайхшруулаад ээжэнсийгэж гайхшруулаад намайг хэлэх үггүй болгоод л манай өөрөө танилцчихсэн. Тэгээд яг хуу бас нөгөө талаараа би нөгөө багаас нь хүүхдээ бүрийн гэсэн бодолтой хүнийг дуулахгүй өөрийнхөө байх занг төлөвшүүлэх гэж аяг хичээжсэн болохоор тэгээ одоо нөгөө үр дүнгээ хараад тэгээ би бас юм хэлж чадахгүй бууж өгч байгаа байхгүй юу те. Монгол хүнд энэ сайхан боломж олдлоо өстой нэрээ. Энэ их түүх соёлыг бүтээж өгсөн өвд эцтэй баярлалаа л гэл ингээл талархалгүйгээд байгаа ш. Яг уу чи гойдлын ярьлаа тэг хүүхдтэй үзэхтэй. Ингээд гаднаас тарах. Одоо хүүгээрээ бахарах тэр бүхний чи өөрөө мэдэрч байгаа. Яг нарийн зовлонгийн хүмүүсийн нуудалж хэлбэл. За тэгэл зовлон жаргалаа яриад байж тээ. Өө тэгээд бэрхшээлгүй юм гэж угаасаа хаавах уу тийм ээ. Асар их хүнд хөдөлмөр, хүч хөдөлмөрийн цэцгэлээр л амжилтанд хүрдэг гэдгийг угаасаа хүн болгон мэдж байгаа. Яг хөө зүгээр урлагийн хүний хувьд тийм ээ. Энэ entertainment industry-ийн салбарт ажилладаг хүний хувьд ямар зовлон бэрхшээл тохиолддог юм бэ гэдгийг л жоохон дэлгэрүүлээл те надад тохиолдсноос тэгээ бид тэр дөнгөж орж ирээл бас нэг яг энэ салбартаа байгаад юу вэ 4 жил Лос Анжелес дээр л надаа нэг Холливуд гэдэг энэ том айлд орж ирэл тэр нэг 7 сарын л нүүр үзэж ин өөрчлөлтүүд манай гэрэг одоо жишээ нь бид нэр Чикаго хотод ингээ амьдарч байсан бол одоо Лос Анжелес нүгэд ичгээр чи ингээ гэр бүл 2 хуваагдчихж байгаа юм. Тэгэхээр 2 газар 2 төсөвтэй амьдарч байна. Би гэдэг хүн болвол 100% миний цаг энэ сэргэлэн цэцэг гэдэг хүнд худалчхынд нэг 5 минут ч олдохгүйгээр миний нэг өдөр бол өнгөрч байна. Нэгдүгээрт хоёрдугаарт энэ ч угаасаа манай гэр бүлийн сонголт шүү дээ, тийм ээ. Мэдээж өрсөлдөө. Энэ бол магадгүй зарим хүний хувьд зүгээр ингээд өөрийгөө сорж өөрийгөө нээж байгаа бол зарим хүний хувьд энэ бол одоолох зав. Тэгэхээр энэ дунд бас атаархал, чөтөөрхөл, өрсөлдөөн дундах бохир юм мэдрэгч юм гэж. Одоо энэ Чикагод байхад те харьцангуй бага байдаг. Өмнө Лос Анжелест иржсэн ээж аауд Лос Анжелесийн төвшин шаавал өөр тийм ээ ямар шиг ялгаатай л гэдэг гэсэн. Үнэхээр ялгааг нь мэдэрч байна. Асар том өрсөлдөөн дунд, асар том эргэлтэн дунд, асар их боломжийн дунд, асар их хурдан дунд одоо бид тэр ингээд орчиж байгаа байхгүй юу? Чи одоо ингээд юм том төсөл авчлаа, ТV шоу бүгэлчлээ, гараагаа эхэлчлээ, маш азтай эхэлчлээ. За одоо энэ дунд чи өөрийгөө битээ алдаарай гэдэг л хамгийн том зөвлөгөөг л ерөөсөө хүмүүс өгдөг байхгүй юу? Үндсэндээ 300-аас ч илүү хүн энэ төсөл дээр ингээд ажиллаж байна. Тэг яг ингээд гал дотор өрсөлдөөн дотор ороод ирэхээр энэ хүүхдүүдийн амбиц бол асар их байна. Айгүйх мэдэгдэж чинь ялангуяа манай Азиудын хувьд бол хүч дутагдж чинь би бол айгүй хүч дутагдж байгаагаа харж байна. Монголчууд Америкт. За чи бол Японд мэргэжил эзэмсэн. Тэгэхээр чи ингээд чиний нөлөөлөл буюу гаруулыг одоо би бас ингээд хүмүүс сонсоосоо гэж хүсэж байна л да. Зөв. Тэгэхээр чи ингээд өөрийнхөө тухайд. За би болохоор одоо Америкт ирээд 13 жил болохдоо ирээл манай хүүхд төрсөн. Тэгээ Японд төрсөн юм байна. Тий. Би ч 7 сартаа жирэмсэн Америкт иржээлээ. Тэгээд Монгол нөхөртөө байлаа. Тэгээд амьдрал бүтсэнгөө. Тэгээд яг хоо энд ирээд амьдраад тэгээд явцдаа би ч Америк хүнтэй та мэдэн шүү дээ манай нөхрийг Денис гэдэг Америк хүнтэй гэрэлсэн. Өөрөө угаасаа би нэг тийм хөдөө өссөн. Тэгээд нэг аялал жуулчлалын мэргэжилтэй болохоор нэг Монголын төлөө ингээл янз бүрийн юм хийдэг болохоор ер нь буцаж Монголд л очино, Монголд л хөрөнгө оруулалт хийн гэсэн тийм их зорилго байсан болохоор нэрээ солиогүй. Өөрийнхөө овог нэрийг солиогүй хүүгийнхаа анх төрөхт нь би чинь сингл те ганц би ээж байж агаад
нөгөө гэрчлэгээ авахт нь өөрийнхөө нэрээр оглоод ингээд хүүхдэд төрүүлсэн. Тэгээ дараа нь Америк хүнтэй суулаа гэд хожимын нөгөөдөр би нутагтаа очиход би Америкийн иргэн нутагтаа очимоор гэж тийм үстэй тий. Монгол хүн монголоор Монгол нутагтаа л очих цаг ирэх байлгүй гэж бодож исэн болохоор очинж гэж бодож идэг угаасаа. Хүүхдийнхээ тоглож байгаа жүжигийг үзэхэд ер нь ямар сэтгэлтэй. Хамгийн анх тайзан дээр тоглосон. Сая ингээд телевизэн шоун дээр тоглож байгаа. Тэгээд миний амьдралдаа үзэж байгаа хамгийн том аз жаргал шүү дээ. Тэ амьдралын утга учир гой. Үзэх болгондоо уйлна. Би одоо ингээд нөгөө анх хүүтэй болоод амар баярлал хуржсэн шиг яг ингээд тэг гайгүй дүрээ бол тэг ингээд нэг тайзан дээр гараад ирэхээр тэгэл бас нэг монгол хүн ямар ч байсан чадчихлаа шүү. Миний хүү бас монголоо төлөөлөд ямар ч байсан нэг сайхан амжилтыг тэг олон хүнд бас нэг монгол нэрээ дуудаад гараад ирлээ шүү гэд ингээд мөшөөд бахархах бүр нэг гараад гүмээр ашигрмар юм шиг те. Тэгэл дахиад ингэж зүтгэж байгаа юм чинь тэгээд Сэргэлэн цэцгийн Чингүн гэдэг хүүхэд ийм замыг тавьж ийм л төвшөнд ирж гинэ гэдэг бодит мэдээлэл хүмүүст өгөх сан л гэж бодсон юм аа. Ямар нэгэн байдлаар энэ монгол хүүхдийг дэмжиж те бас ингээд олон фэнтэй болоод энүүгээр ингээд бахархаасаа гэж хүсэж байгаа учраас бид нар өнөөдөр ингээд цаг гаргаж зориуд Лос Анжелест энийг л хийн шүү гэж ирсэн. Тэгээд маш их баяртай байна. Чиний өөрийн ч маш том бүтээл. Тэгээд чамд баяр хүргэе. тэгээ баярлалаа ямар ч байсан тий. Японд 10 жил, Америкт 13 жил одоо 23 жил те хүний нутагт ажиллаж, хөдөлмөрлөж, сурж, олж, мэдсэн, эзэмшсэн тэр бүхэл туршлагын маань өнөөдөр үр дүн нь ингээ гарч байгаа. Тэгэхээр би бас их олон жил өөрийнхөө хамгийн дуртай Японд хийжсэн ажлаа хаяад ирсэн учраас тэрэндээ бас нэг харамсах үе маань байсан. Тэгээд одоо хүүхд маань ингээд амжилтанд хүрсэн болохоор тэр бүх харамсал маань бүгдээрээ би ингээд л учиртай байсан юм байна. Зөв л шийдвэр гаргасан юм байна. Зөв сонголт гаргасан юм байна гэдэг тэрэндээ итгэлтэй их баяртайгаар тий. Монголчууд Америкт. Намайг Чингүн гэдэг All That цуврал жүжигчнэр ажиллаж байгаа. 2-year journey. I started 2 Одоо би 13 настай. Энэ цуврал тэнцэхийн тулд 2 жилийн турш маш олон шалгуултанд оролцсон. I got close sometimes. Үнэхээр амаргүй даваа байсан шүү. And then there was a Хамгийн анх Чикаго шалгуултанд орж байсан. Тухайн үед энэ тэндээс ирсэн маш олон авьяаслаг хүүхдүүд цугласан байсан л та. games and improv and we made our Бид бүгд өөрийн бэлдсэн хөгжилтэй үзүүлбэрүүдэд сонирхуулж тэдний хайж буй хүмүүн гэдгээ харуулах хэрэгтэй байлаа. the Nickelodeon talent search which they Өрсөлдөж байсан хүүхдүүд маань бүгдээрээ л маш сайн үзүүлбэрүүдийг үзүүлж байсан. kids around the nation and then Тэдэн дундаас ялгархын тулд өөрийнхөө чаддаг бүхнийг харуулахыг их хичээсэн. search. So if they need Welcome to the auditions for the brand new All That. What's your name? Hi. Hi. My name is Lex Slumpkin, and I'm auditioning for the role of Lex Slumpkin. Pete Godfrey. Nathan Janik. Gabrielle Nevaeh Green. Ryan Alessi, Chingun Serguin. Reese Cadell. He's good, but he'll never be the people's champ! So all Тэнцхийн that тулд is a хийхэн sketch хөдөлмөр comedy show. гаргасан шүү. It was back on in the All That 90s. бол богино хэмжээний инээдмийн шоу цуврал. Анх 1994 оны 4-р сард цацагдж байсан юм. A bunch of different sketches. Тухайн үед Кенан Томпсон, Кел Мэтчел, Like a boot up. and Лора Бет Денберг, Аманда Баян гэх мэтийн томоохон одоо тоглож байсан. Харин энэ жил дахин шинжлэгдэж, шинэ өнгө төрхтэйгээр гарч эхэлж байгаа юм. dancer, which was Анги бүрээ сонирхолтой болгохын тулд бид олон төрлийн хөгжилтэй үйл явдлуудыг үзүүлдэг. Телевизийн цовроо шоунд ажиллахад хэцүү санагдах үе тохиолдож байв уу? well, I wouldn't say it's hard. 'Cause Би I хэцүү love гэж it хэлж so чадахгүй. much, and so Учир нь би I feel like жүжиглэх it's дуртай. just what Энэ бол I миний already амьдралын know. чухал хэсэг болохоор би ажлаа үргэлж баяртайгаар хийдэг. The audition Харин process, шалгаруулалт that's бол kind хэцүү of л дээ. difficult, 'cause like if you get Тоглохыг хүсэн really дүрдээ close and тэнцэхэд then they маш don't ойрхон байж байгаад believe хасагдах it, бол that үнэхээр харамсалтай. sucks. And then I work like 9 Би ихэвчлэн өдрийн 9 цаг ажилладаг. Заримдаа өглөөр босох нь хэцүү санагддаг шүү. Би ер нь өглөөний хүн биш юм шиг байгаа юм. Анх өөрийгөө зурагтаар харахад ямар санагдаж байсан бэ? I watch it with all the other castmates. Анх хамт жүжиглсэн хүүхдүүдтэйгээ цуг суугаад бичлэгээ үзэж байсан. Шууд л бурхан минь энэ үнэхээр би мөн гэж юу гэж бодсон шүү. And I was so surprised. I was like, Үнэхээр их oh my балмаддаг юм байна God. лээ.
I was like in shock. Үргэлж өөрийг чинь дэмжиж тусалж байдаг ээжийнхээ тухай бидэнд танилцуулаач. So my mom, her name Манай ээжийг Сэргэлэн гэдэг. Тэр бол Хорвоогийн хамгийн гайхалтай ээж. She's the best mother. Чикагод болсон шалгаруултын үеэр надад туслаж, намайг дэмжих гэж ажлаа хүртэл орхисонгээр боддоо. Ээжтэй маш их талархаж явдаг. Not a lot. It's really rare that you book. Ажлын нэг өдөр чинь хэрхэн өнгөрдөг вэ? There's a lot of Би ихэвчлэн 7 хоногийн аль өдөр гэдгээс шалтгаалж өөр хуваартай байдаг. Жишээлбэл даваа гарагт бид шинээр гарсан зохиолын үгээ бэлдэж, ширээний онцлог хийдэг. Ерөнхийдөө бусад өдрүүдэд манай студийнхэн энэ тэнд зураг авалттай байх нь хэлбэг байдаг л да. Гэхдээ 7 хоног бүрийн даваа гарагт бүгд студи дээр ажилладаг. Ширээний онцлогын дараа проп хийж үгээ үйлдэлтэнд хамт татдаг. Харин мегмар гарагт бэлдсэн үзэгдлүүдэд продюсеруудаа шалгуулдаг. Тав гараг бол бас ихээхэн чухал өдөр. Бид яг тайзан дээр бэлэн болсон хэсгүүдэд тоглож, Nickelodeon сувгийн удирдлагуудад танилцуулдаг. Харин пүрэв гараг болоход бид үзэгчдийн өмнө тоглож, зураг авалтаа эхлүүлдэг. Ойролцоогоор 100 гарыг үзэгч үзэж, баасан гарагт бидэнд 5-9 оноо өгч, өөрсдийн сэтгэлээ хуваалцдаг. За тэгээд энэ бүх нүсэр ажлын дараа бид цагийг зугаатай өнгөрүүлэхдээ цаг гаргаж амждаг шүү. Баасан гарагт бас бид дараа 7 хоногийн зохиолоо авч амралтын өдрүүдээр үгээ бэлддэг. Би морин хуур хөгжмөөр 3 жил гаруй хичээлсэн. Уянга багшаараа олон гайхалтай аялгуунуудыг заалгаснаас миний хамгийн дуртай нь Үүлэн бор. Чикаго хотод амьдардаг монголчууд жил бүр үндэсний их баяр наадмаа өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлдэг. Би наадмын нээлтийн ёслолд зориулж 2 удаа морин хуурын үзүүлбэрээ төлөвлөж байсан. Их тоог байсан шүү. Энэ дэрийг энд ажиллаж эхэлсэн эхний 7 хоногт бэлгэнд авч байсан юм. Дээрээ манай цуугийн нэртэй. Бас энэ хүрмийг цуг бэлгэлж байсан. All That бол манай цуврал шоуны нэр. Харин энэ дэлгэцээр бид зураг авалтын хэсэгт юу болж байгааг, бусад маань хэрхэн жүжиглэж байгааг харж суудаг. Нэрээ бас манай цуг гардаг шүү. Хүсвэл өөрсдийнхөө нэвтрүүлгийг үзэж болно. Энд нэг утас байна. Гэхдээ одоо би хин нэгэн рүү залгамааргүй байгаа болохоор өрөөгөө үргэлжлүүлэн танилцуулъя. Энд харин миний нэр байна. Манай өрөөгөөр шагаасан хүн хамгийн түрүүнд энэ нэрийг унших байх. За энд нэг постэр байна. Манай цувралын үндсэн нүүр зураг байгаа юм. Нэрээ энэ зураг Нью-Йорк хотын өндөр барилгуудад байрладаг дэлгэцээр гарч байсан. Харин номын тойр дээр Чингис хааны тухай ном байна. Бас нэг морин хуурын сүнээр байна. Энэ зургийг манай нэг найз Монгол очиж үзэхдээ зурж надад бэлгэлсэн юм. За энэ бол миний ширээ. Өөрийнхөө хамгийн чухал өдөр тутамдаа хэрэг болдог зүйлсээ ширээн дээрээ хатгалдаг. Video game dancer celebrity edition. Монголчууд Америкт